Эрхэм хүндэт үзэгчид та бүхэн амар амгалан байцгаана уу? Хүн ертөнц нэвтрүүлэг ухамсарлахгүй улам буюу даваа гарахаа дугаарыг та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдөр та бүхэнтэй анх удаа ухамсарлахгүй нэвтрүүлэг одоо энэ 7 хоногийн нэвтрүүлэг маань зочинтой гэж хамт одоо хөтлөлцөх нь зочинтой ингэж явахаар болж байгаа. За өнөөдрийн манай энэ 7 хоногийн маань зочин болвол Дандрын бяцлаглалын багш Дорж Хотуу гэдэг энэ залуу маань энэ багш маань та бүдэнтэй ингээд энэ бэлэг оюуны сэдвүүдээр та бүхэнтэй ингээд ярилцах нэ. За өнөөдрийн сэдв нь бол хүний мөн чанар гэж ярьдаг. Тэгээд хүний мөн чанар гэхээр одоо яг юу юм бэ гэдэг дээр очиод ингээд ярих дээр нэлээд энэ тайлбар шаардлагатай болдог учраас өнөөдрийн энэ хамтарсан энэ хөтлөж байгаа энэ нэвтрүүлгүүдэд энэ 7 хоногийн нэвтрүүлгүүдэд хүний мөн чанар гэдэг энэ ойлголтын талаар энэ ойлголтод багтах тэр ойлголтыг ингэж хамруулан та бүхэндээ нэг хүргэе гэж байна. Ингээд та бүхэн анхаарлаа хандуулно. За, Дорж Хотуутай уулзсанд баярлалаа. Энэ өдрийн минь төргий. За, баярлалаа. Та бүхэнд өшгсөнтэй энэ өдрийн амгалан айлтгая. За, хоёулаа яриандаа шууд орё. Тэр түрүүчийн давтах өдрөө бяцлаглалын нэвтрүүлгээр хоёулаа ярилцсан тэр яриа болвол дахан танилцуулах шатны юм ярилцлага байсан. Өнөөдрийн нэвтрүүлэг бол тэр хүний мөн чанар гэдэг юм дээр тогтож ярих гэж байна л та. Тэгэхээр хүний мөн чанар гэдэг маань яг юу вэ? Энд одоо Дандрын бяцлаглалд юу гэж үздэг? Энэ талаар эхлэдэг баяраа. За тэгээ. За хүний мөн чанарыг бол одоо энгийн хүмүүсийн амьдралд маш олоноор ашиглаж одоо сурж байна, эхэлж байна. Одоо Америкт нууц гэдэг ном гарчихсан. Далд ухамсар гэж яриад байна. Тэр хүний мөн чанар ямар их хүчтэй гэдэг нь тэр чинээс илэрдэг л дээ. Далд ухамсарыг ашиглаж одоо жишээлбэл баян далд ухамсартай гол нь итгүүлэх явдал байдаг. Хүний мөн чанар гэдэг бол угаасаа тэр хүнээс хизээч салахгүй баян хамт байж байдаг. Хүн л өөрөө мөн чанараа мэдэхгүй, ээр тийшээ өсчиж гүйж одоо дэвэн дэлхийгээр эндээс хайж явдаг, дэвэн дэлхийгээр тэнэж явдаг, хайж олохын тэрийг олохын төлөө. Гэтэл мөн чанар маань мөн дотор бид нарыг хизээ анзаарахыг хүлээгээд байж байдаг. Тэгэхээр мөн тэрийг тэр олон амьдралын тэр их олон одоо хүсэл зоригийн одоо тэр энергиудээр ингээд хурцсан байж байдаг. Тэгээд тэрийг далд ухамсар маань болохоор мөн чанар гэдэг маань тухайн хүнийг ажигласаар бүр ингээд ядарчихсан тий. За тэгээд ямар нэг юм хүсэхэд мөн чанар маань за энэ нөгөө нэг байдлаар хандж байгаа дөө. За энэ ч нөгөө нэг жалчиж өөр тийшээ гүйдэг энэ зангаараа л хандж байгаа гэдгээр ерөөсөө хүссэн дор нь биелүүлэхгүй тийм хүлээцсэн байдалд орсон. Ягаад гэвэл тэрний чинь хүн чинь олон төрөл олон одоо насныхаа туршид тэрийг залхаацсан байдаг ерөөсөө. Тийм учраас одоо далд ухамсар гэдэг маань тийм одоо хүний анхны одоо гуйлтыг биелүүлэхэд нэлээд цаарах дөө тий. За энэ ч тий нөгөө төхөл зангаараа харьцаж байгаа гэсэн мэтэлтэй. Энийг давх аргууд одоо Америкт ил болж байна л да. Жишээлбэл одоо далд ухамсартай байн хийх бүр ингээд тогтоолгож өгөх. Энэ болохоор бол нөгөө компьютерийн програмтай бас адилхан болж ирж байгаа хгүй. Компьютерт яаж сайн програмчилж өгнө үү? Тэр програм алдаагүй, мадаггүй ажилладаг. Тэрүүтэй ялгаа байхгүй. Мөн чанараа сайхан програмчлахын тулд
одоо хүмүүст одоо ямар нэгэн саадыг давсан тийм олон удаагийн давталт хэрэгтэй. Энэ маягаар хүн мөн чанараа ашиглах буюу одоо даалд ухамсар ашиглах гэж байгаа. Даалд ухамсар гэдэг бол ер нь цаанаа бол мөн чанар мөн л дөө. Тэрний хүч нь бол бүхэл оршихуйтай нэгдсэн агуу дундуршгүй сувг гэдэг учраас энэ мөн чанар даалд ухамсар тэр оюун санааны сүнс гэж одоо бид нэр ийм олноор нэрлсэн боловч нэг л зүйл. Ингээд бид нэр даалд ухамсар мөн чанар энэ бүгдийг ашиглаад юу ч хийж чадах үс тийм хүчтэй болсон байдаг. Эртний одоо түүхэн ч гэсэн эртний атлантачууд энэ мөн чанараа ашиглах тал дээр асар дээд хэмжээнд хүрсэн дээд түвшнийхэн байсан гэж яддаг л да. Тэгэхээр тухайн атлантачууд болохоор л мөн чанараа ашиглаад одоо энэ пирамидууд одоо хүний гараа бүтээшгүй зүйлүүдийг чинь тэр оюун санаагаараа удирдах хийсэн гэж одоо эрдэмтэд үзээд байдаг. Тэр тийм байх ёстой. Тийм байх талтай. Гэтэл боломжтой гэсэн. Тийм боломжтой гэсэн. Гэтэл тэр хүчин болохоор бол тэд нэр одоо инх тайвны зүйлж ашиглаж байгаа сүулдэ тэр гариг ихсэн нөлөө хүнд үзүүлэх нөлөөллөөс болоод эцэстээ биений эсрэг ашиглаж эхэлснээс болж үүний даалд ухамсар өөрийнхөө хүчийг хурааж авахын цацуу үүнийг эзэмсэн тухайн атлантачуудыг сөнөөсөн байна гэж одоо үзэх талтай. Үүний нэгэн адил одоо бид нэр энэ агуу ухамсарыг амьдралдаа ашиглаж одоо ашиглах нь тийм болцоогүй зүйл биш. Одоо хүн болгон энэнд бол одоо тухайн анханасаа тийм одоо өөрийн гэсэн дотоод ухамсарын ёс жуудаг хариуцлагатай байж ашиглахгүй бол ямар аюулд хүрэгдвэ гэдэг нь бол дээр үеийн бурхтуудын тийм одоо алдаа тийм үзэгдлүүдээс болж одоо бидэнд сургасан л өөрийнхөө амьдралаар сургасан байдал юм да. Тийм аюултай. Ухамсарлахын нэвтрүүлэг маань ингээд даалд ухамсар гэдэг ингээд ярьдаж байна л да. Ер нь ухамсарлахын нэвтрүүлгээр ингээд энэ ярьж байгаа зүйл болгон бол ер нь одоо нөгөө бид манай нэвтрүүлэг одоо яг ингээд ухамсарыг сэргийг байлгах, ухамсарыг ажиллагаанд байлгах гэм зорилготой нэвтрүүлэг байдаг. Тэгээд ухамсар нь ингээд сэрж байгаа, сэргийг байж байгаа энэ үзэгчид бол илүү их одоо анхаарч ингэж хүлээж авдаг. Гэвч хүлээж авч байгаа нь аваад бусд нь одоо хүлээж авдаггүй юм уу гэвэл тийм биш байх юм байна шүү дээ, тийм. Хүний мөн чанар гэдэг бол хүн бүхэнд заяагдмал байдаг, тийм ээ. Хизээ олж харгийг л хүлээж суудаг. Хүлээж суудаг, тийм ээ. Яг нь тухайн хүн одоо тэр нөгөө эн чинь бас нөгөө тэгээ гэгэрх анхны алхам гэл ингээл яриул бас ингээл сэдв болоод ингээл зөв хөргөжүүл явчихна, тийм ээ. Тийм. За ер нь тэр даалд ухамсар гэлээ одоо хүний мөн чанар маань гэхээр одоо тэр даалд ухамсартай даалд ухамсарынхаа тэр одоо даалд ухамсартай харьцах тухай ойлголт болоод явчихж байна л да, тийм үү. Ерөнхийдөө тийм гэж ингэж. Гэвч бас өөрөөр ярьж болохоор тийм ээ. Хүн ертөнц гэдэг манайд тэр нэг ерөнхийлөн авч хэлдэг тэр нэг ертөнц ба шүү дээ, тийм. Энэ ертөнцийг одоо дандрын үднээс нь чинь тайлбарлаач. Одоо жишээ нь ингэж л би ойлгуулах гад үзэгчтэй ингээ хэлэхээр тийм юу гэхээр та бол хүн төрлийг авсан учраас тийм хүн гэдэг тийм ертөнцийг агуулсан байгаа юм. Та бол одоо тэр чимээд болмод оржоо гэсэн тэр нэрэндээ толдоочсон тэр дүр төрхөндөө та хамааралгүйгээр байдаг тийм ертөнц байдгаа танд. Тэгээд энэ ертөнц нь хүн байхад ч хамааралтай. Тэгээд та ингээд одоо ертөнцийн мөнхөөсөө үзүүлсний дараа энэ хүн ертөнц чинь ухамсарлаг, бурханлаг тийм бодгол болон хувирдаг, шилждэг ийм юм байгаа. Тэгэхээр хүн ертөнц гэдэг нь хүнтэй хамааралтай. Тэгээд таны уг язгуур нь цаад дээр оршуудаа хамааралтай юм шүү гэж хэлээд идэг. Энийг бол яг дандрын үднээс нь юу гэж тайлбарлавал илүү ойлгомжтой болж болох уу?
Энд чинь мөн чанар л яваад шүү дээ тий. За мөн чанарыг бид нар ингээд бясалгал йогоор бас гадна бол одоо түрүүний төвөгт хэлсэн одоо баярлах гомдох зэрэг одоо өөрийнхөө бие гэсэн үзлийг мартахуйц тийм цохилтонд хүмүүс орсон үед мөн чанараа гол нь сайн мэдэрдэг таньдаг. Тэгээд тэртээ тэргүй ийм сайхан мөн чанар байгааг угаасаа ингээд бид нэр оршихуй бидэнд одоо үүлэн чөлөөний нар шиг хаяач гэсэндээ амсуулсаар л байдаг тийм агуу зүйлийг. Тэр үндэ бид нар яг тэрийг амсах үед бидний нулимсгойждаг одоо хамаг зүрх сэтгэл донсолдог тийм сайхан үеуд байдаг шүү дээ тийм мэдрэмжүүд байдаг. Энэ мөн чанар чинь яванда ийм сайхан мөн чанар одоо бусад зүйлд байна уу гэдгийг олж харах л одоо бидний гол зорилго байдаг л да. Жишээлбэл одоо амьдран байгаа их дэлхий нара огторгүй галакт ингээл өргөн хүрээнд. За тэгэл жижиг ахын хүрээнд гэх чинь л одоо тижээж байгаа амтан ургамал. За тэгэл хумхын тос шороо бүр биднийг өвдгöd байгаа өвчин зовлонгийн одоо энэ жижиг юм вирус бактериудад хүртэл мөн чанар байгаа шүү дээ тийм ээ. Энэ бүгдийг л танихад хамгийн ихний алхам нь өөрийнхөө мөн чанарыг таних байгаа л да. За ерөнхийдөө мөн чанарууд бол болохоор амтан болгоны мөн чанар төвшнөрөө хуваагдаад энэ дэлхийг бүрхэж ингэж оршиж байдаг. Жишээлбэл одоо бидний мөн чанар ер нь дэлхийн бүх хүмүүсийн мөн чанар нэг хүн төрөлхтний мөн чанар болоод оронд тор үүсгээд дэлхийд байждаг. За тэгээд хамгийн сайн одоо мэргэлдэг хүмүүс ч байдаг ч юм уу тийм мэдрэмжтэй хүмүүс тухайн хүнийг мэдхийн тулд одоо тухайн хүний өмнө нь юу хийжсэн яасан гэдгийг нь одоо сайн ингээд шинжихийн тулд сайн шинждэг хүмүүс бол ерөнхий оронд торыг уншиж мэддэг л дээ. Зарим нь болохоор өөрөө уншиж чадахгүй болохоор бол онгод тэнгэрүүд ч юм уу тийм тэд нөгөө нарийн биеэрээ байгаа учраас маш сайн уншдаг. Тэр нь өөрийнх нь мөн чанар юу? Тэртээ тэргүй нэг мөн чанарыг эзэмшиж байгаа учраас өөрийгөө уншихад амархан байлгүй яах вэ? Тэгээд тэр мэдээллийг тухайн одоо тийм мэдрэмжтэй хүнд хүлээл гэж өгдөг. Ингээд хүмүүс ич дээр ч юм шиг одоо бие биенээ мэдээд идэх нь тэр тэгээд тухайн хүн энэ дэлхий дээр одоо өөрийнхөө энэ ам амьдралаар юуг үзүүлэх үү гэсэн өөрийн гэсэн тийм дүрийг өмнө одоо тэр зураг төөрөгтөө зурагдсан ирсэн байдаг. Тэр нь болохоор бол тухайн бас л ерөнхий энэ мөн чанарын оронд тороос одоо өөрийнхөө их сүлжээг авч тэгээд мөн чанарын энэ оронд тор нь амьдрал энэ оршихуй дээрх бүх одоо тухайн хүнд хэрэгцээтэй бүх зүйлийг өмнө нь бэлдэж өгсөн байдаг. Ингээд тэр шулуун дардан замаараа өөрийнхөө энэ насыг одоо энэ амьдралын тайзан дээр тоглож одоо 4-4 жилжиж өнгөрөөдөг л дөө. Энэ дундаас болохоор бол хамгийн гол чухал нь болохоор гэгэрэл байдаг. Гэгэрэлд хүрэх болохоор юу вэ гэхээр одоо энэ тайзан дээр өрнөж байгаа энэ зүйлийг бусад хүмүүст эн чинь одоо та нарт л зориулсан жүжиг шүү дээ гэдгийг ойлгуулахын тулд зарим хүн одоо гэнэт энэ тайзныхаа энэ жүжигээс одоо сугарч өөрийгөө авч үлдэж үзэгч нь болж тэгж ичэдийг үзүүлж идэг. Тийм учраас энэ оршихуй ертөнцийн бид нар суралцах гэж ирсэн. Бас өөрийн гэсэн амсах зүйлийг амсах гэж ирсэн. Зовлон, жаргал энэ бүгдийг амсах гэж ирсэн. Энэ бүгдийг л одоо мөн чанараарсаа л чанарынхаа үүднээс ажиглаж харж суралцах. Тэр нь агуу их одоо бурхны гэрэлт цойлол одоо энэ сансрын хүрднээс гэрэл цацруулаад дээшгээ цойлон гарч байгаа. Энэ бол агуу бурхтуудын одоо чихрэн байдаг байхгүй одоо хүүхд ихээр бол. Энэ амьдралын амт гэдэг нь тэр байдаг байхгүй. Энэ амтыг л бусад хүмүүст харуулад өөрөө мэдрэх. Ер нь бол бүх хүн гэгэрх бүх амт нь тэр байтугай бүх одоо их болсон 6 зүйл хамгийн доотлын 5 амтын гэхтэл бүгд гэгэрх тийм зам өртөө гэж дандар ясанд үздэг байхгүй юу.
Энэ бүгдийг л одоо хүний төрөлд ойлгуулах тийм агуу зүйл чинь тэгээд мөн чанараа таних. Тэгээд тэр бусдад байгаа мөн чанарыг олж харах энэ л байдаг. За эцэст нь одоо бид нар мөн чанараа олоод гэгэрлэхэд энэ дэлхийгээс энэ оршихугасаа гараа авчиж байгаа юм биш тий. Энэ оршихуудаа эргээд эд эс ширхэг бүр молекул атомын төвшөнд нь шингэдэг. Энийг болохоор бол бурхны одоо хоосон чанарыг эзэмсэж байна. Нирван төрж орж байна гэдэг. За одоо энэ эрдэмтэд одоо мөн чанар гэдгийг бол одоо ерөөхдөө юу физик шинжлэх ухааны талаас нь бол нээж ин л да. За одоо энэ таниад байна та тий. Өнгөрсөн зууны үед болохоор бол одоо бидний бие эрхтэн бүх зүйл энэ оршихуй бүгд молекулаас тогтдгоо гэдгийг мэдээд хуваагаад атом болгоод атомаа хуваагаад одоо цаана нейтрон, протон гэх мэтийн зүйлүүдийг гаргачаад за энэс цааш хуваагдчихгүй байна гэж бодож байсан бол одоо нано технологи гарч ирээд тэр нейтрон, протоны чинь зүгээр л хувааж чаддаг болсон. Одоо өндөр хурдны тийм лабораторид. Гэтэл юу ажиглагдсан бэ гэхээр зүгээр л энерги болж хувирж ирсэн. Энерги бол энерги те. А бит бол бит. Гэтэл энергиос бүх юм үүсэж байна те. Тэгэхээр энерги гэдэг бол мөн чанар. Мөн чанар гэдэг бол энерги. Энэ хоёр ч гэсэндээ одоо адилхан мөн чанартай л да одоо бидний зүгээр жирийн ажиглалтаар харахад одоо сурах бичгээр чинь энерги үүсэшгүй төршгүй гэдэг байсан бол мөн чанар бас бурхны номд үхшгүй төгсгөлгүй гэж байдаг. Одоо энэ болохоор бол бүхэл оршихуй ерөнхийн өөрийнх нь мөн чанар. Энэ бүхэл оршихуй энерги юм бол энэ бүхэл оршихуй энерги одоо бүх галактикаас ахгүйвэл хомхын тоосоо хүртэл орсон энэ бүхэл оршихуй дотроос нэг ч юм шинээр мэдлэхгүй угаасаа. Нэг ч юм энээс алга болохгүй. Яг нэг энергийг нэг молекулыг бий болгодог энерги энэ оршихуйгаас алга боллоо гэж бодоход тэр энергиэр энэ оршихуй цангана. Тэр энергиэр энэ оршихуй дутна угаасаа. Ийм нарийн нандин холбоотой нэгээ хизээч одоо үгүйсэхгүй те хизээч алдахгүй болшгүй хизээч алдшгүй зүйлийг хэлж байгаа. Гэтэл одоо энэ бүхэнд энэ оршихуйч угаасаа зовлон гийлэх гэсэн лаборатори байхгүй. Бид нэр энэ лаборатори руу орж ирж энэ бидний гол зорилго зовлон байдаг те. Тэгээд энэ зовлонгоос тасарж байгааг харах маш их агуу зүйл болдог. Гэтэл энэ оршихуйд бид нар орж ирээд угаасаа төөрөлдөн те. Угаасаа төөрөлдүүлэх зорилготой юу шүү дээ. Тэгээд энэ оршихуйгаас бид нар болохоор бол ингээд ямар нэгэн энерги алга боллоо. Одоо байхгүй болж байна гэж өдөр ингээд бодоод жоохон төөрөлдөд байдаг. Гэтэл тэр маань зүгээр хэлбэрээ өөрчилсөн байдал. Ийм одоо нэгдмэл цул юмыг одоо бид нар сайн мод хуваадаг. Тэрэн сайн энэ муу гэд дотор нь хуваагаад байдаг. Гэтэл энерги маань өөрөө тийм сайн мод хуваагдахгүй тийм зүйл байдаг л да. Тэр одоо үзэгчдэд нэлээд жоохон сонирхолтой болгоё л доо. Тэр тайлбар өгье. Тэр одоо бидний дотор байгаа өвчин гүс гэдэг нян хүртэл одоо бас амь агуулсан байна гэж дурдлаа шүү дээ тийм. Тэр нь бас мөн чанартай гэхлээ тийм. Энэ ч одоо манай үзэгчд бол гайхна л да. Энэ одоо юу гэдэг вэ гэдэг. Энийг жоохон тайлбарлая. Одоо жишээ нь хомхын тоосонд ч хүртэл одоо тоос болон байгаагийн учир шалтгаан байна гэсэн үг болж штэ тийм ээ. Тэгээд энэ нь үзэгчдэд яавал илүү ойлгомжтой байхаар байна уу? Энэ талаас нь хоёлаа яриад өгөө. Жишээ нь хүний одоо бие дотор бол одоо маш их тийм нян байж бидэд ингээд юу үйл ажиллагаа явуулж те эдсэн уусан байна боловсрч ингэж байдаг юм учиртай шүү дээ. Тэд нар маань одоо ямар учир шалтгаантай байна вэ? Тэдний мөн чанар гэдэг нь ямар юу вэ гэдгийг хоёлоо шин жоохон тайлбарлая дөө. Жоохон гүн рүү нөрөх гэсэн үг л дээ. За тий.
Сая бол энерги гэдэг ерөнхийд нь бол ярьчлаа л да. Энерги байдаг. Ингээд бүгдийг ингээд задлаад үсгэд бүр нитро батрон бүр ингээд задраад бүр өшөө тийм нано технологийн юу болж хөрлөө гэж байна тий. Энийг бол манай үзэгчид бүгд мэднэ. Тийм ээ. Одоо ингээд компьютерчсэн энэ 900-д бол тэр юу бол сайн мэдчихэж байгаа. Гэвч тэр нь мөн чанарын тийм ээ мөн чанарын улбаатай гэдэг нь одоо яг юу гэсэн үг вэ гэдэг л сонирхолтой байгаа байх гэж бодож байна л да. За энийг тайлбарлахын тулд эхлээд одоо бурхтуудын одоо бурхан гэж ярьж байгаа л да одоо төгс гэгэрсэн гэсэн үг шүү дээ тийм. Төгс гэгэрсэн оршуудаа нэгдчихсэн сүнснүүд байна шүү дээ тийм. Эдрийн энэ бүхний одоо яагаад энэ дэлхийг байлгаад байгаа энэ оршихуйг байлгаад одоо байгаад байгаа вэ гэдэг оршихуй гэдэг маань юу шүү дээ. Бидний одоо тэр түрүү ярьсан тэр одоо физикээр бол тэр одоо энерги устдаггүй үүсэндээ болдгоо гэдэг шиг бурханы оршихуй одоо юу шашны намаар бол эхлэлгүй төгсгөлгүй гэдэг тэр ах ойлголт бол одоо оршихуй гэж хэлээд байгаа тийм ээ. За тэр оршихуйг бурхад яадаг гэлээ гинэ. Тэр оршихуйд бурхтууд яагаад ингэж өөрийнхөө дураар одоо нэг дэлхий ч юм уу те ямар нэгэн лаборатори байгуулад өөрсдөө тэр тусдаас хамгийн ёроолд нь унаад эргэж сэргээд байгаа вэ гэхээр энэ болохоор бурхны одоо өөрийнх нь хайрыг цацрааж байгаа байтал. Тэгэхээр мөн чанарыг ярихаар хайртай заавал холбогдож ярих хэрэгтэй те. За энэ оршихуудаар ингээд хэн нэг нь ингээд өөрсдийн одоо амсыг гэсэн зүйл нь болохоор бол одоо энэ оршихуй ертөнцийг болохоор зовлон гэж ярьдаг байхгүй. Бурхан багч гэсэндээ энэ ертөнц бол ингээд энэ ертөнцийн угшилтгах нь бол зовлон гэж ярьдаг. Угаасаа энэ оршихуй дээр бурхтууд яах гэж ирдэг вэхээр өөрсдийнхөө гэрлийг цацрааж тэр цацрахын тулд ямар нэгэн одоо биет тэрийг цацраах зүйл хэрэгтэй болдог тийм. Тэр цацраах зүйлийн хамгийн одоо бодтой зүйл нь болохоор зовлон байдаг л да. Тэр зовлоныг олж авахын тулд тэр зовлон хаана байдаг вэхээр энэ ертөнцийн одоо 6 зүйл амьтнаар ирэх юм бол 6 зүйл хамгийн дотлоо тамийн амьтад тэр одоо өвт орхоо нэм бактери бүгд тамдаа ордог л доо. Энэ тамийн амьтдаас эхэлж гараагаа эхлээд тэгээд эцэст нь бүрсүүлд нь хүн тэнгэр огторгоо болоод ингээд хүртэл өсөх. Энэ болохоор бол одоо асар их баяр хөөр. Одоо бид нар зүгээр байгаа тал дээр тал талаасаа нэгдэл нэг наадам хийчдэг шүү дээ тийм. Тэгэл тэр чинь тухайн хүний одоо амсж байгаа амсалтын хувьд болохоор бол асар их баяр хөөр аж аргал болдог тийм. Тэрүүнэрхүү зүйл байдаг байхгүй одоо энэ дэлхийд явуулж байгаа одоо дотоод мөн чанарын үйл ажиллагаа нь бол за тэгээд тухайн мөн чанарыг одоо чанарын энэ оронд тороос байнга энэ дэлхийг тэжээхийн тулд бурхтуудын өөрийнх нь одоо гэгэрлийн овцсууд эргэж ам болж бууж ирэхдээ эхлээл одоо тэр нэм бактери ч юм уу тийм юунаас хамгийн доод түвшнээс нь эхэлж байна. Энийг ч гэсэндээ одоо хүний нүдэнд үл харагдах тийм бактери нэм болж байна гэдэг нь тэр чинь бас бурхны улбаатай юм байна шүү гэдэг хэлийг хэлж байна. Сав шим ертөнцийг тэжээхийн тулд өөрийн гэсэн тэжээлийн их үүсвэр хэрэгтэй шүү дээ тийм ээ. Жишээлбэл одоо ургамалд байлаа гэдэг чи одоо
нар тэгэл ус яал хөрс тэгэл тэрийг тэжээж явах одоо бичил биетнүүд тэдний чинь бурхтууд өөрсдөө ам болж бидний төлөө тэгж хайраа үзүүлж бууж ирдэг. Тэгээд нэлээд удаа хугацаагаар байх сонирхолтой нь бол одоо бид нар шиг хүн болтлоо байна. Хурдан одоо гяс гэл өнгөрөх тийм одоо экспрессний бурхтууд гэж би хэрэг дуртай л да. Тийм бурхтууд ч байдаг. Маш хурдан ирээд буцдаг. Тэр нь болохоор бол жишээл бид нар одоо хэдэн сая жилээр ч юм уу энэ дэлхий дээр зууралдаж болно те. Тэгэхэд мөн чанараас одоо маш хурдан одоо овч шиг гэлзаад өнгөрөх тийм бурхтууд бууж ирж болно бас. Тэр нь болохоор бол эхлээд шууд яг хэрэгцээтэй байгаа газараа буугаал ургуул ногоог услаад өөрийнхөө биеэр хүн амьтныг одоо тижээд тэтгээл тэгэл яах ихийн зургуу нөгөө чин тэртээ төргөө зовлон үзэж байгаа юм чинь насан ч гэсэндээ тамийн амьтанд бууж ирэхээр жишээлбэл одоо нэм бактери бол ихтэл одоо антибиотик ямар нэгэн хормороор бид нар ч одоо ингээл устдаг шүү дээ тийм ээ. Тэгээд ч юм уу эсвэл нар салхины үйлчлэлээр тэр насан тамийн амьтангаар их секундээс хэдэн өдөр хэмжээтэй л байдаг байхгүй юу? Ер нь 6 зүйл хамаг амьтан гэхээр насаараа ялгардаг л да ерөөхдөө. За тэгээд энэ бүгдийг чинь нэг сарын дотор туулаад гэгэрч бурхтууд байна тий. Одоо асар их гэрэл гэгээ цацруулаад. Бид нар бол гэгээ цацруулаад явж л байгаа тийм одоо хүн төрлөختөн байна. Иймэрхүү одоо үзэгдлүүд дандарт бол ажиглагддаг л да. Ерөнхийдөө ингэ ажиглаж байгаа. Дандар бол энийг ажигладаг. Дандар одоо энэ бүхний чинь ажиглаж одоо ингэж одоо өөрийнхөө тэр түүхэндээ бол тэмдэглэж авч үлдэж энэ үнэн ёсыг л одоо уламжлалт дамжуулаад байгаа шүү дээ тийм ээ. Хэлбэрлэлтгүй үнэн ёсыг л дамжуулдаг ийм одоо юу гэдэг тий. Тэгэхээр манай үзэгчид энэ багшийн маань ярианаас ингээд анзаарч байгаа. Тэг юу гэхээр нэм бактери гэж ингэхээр бол одоо тэр сая энэ хүний маань хэлснээр бол бүх дэлхий дээр оршин буй одоо ам бүх гэж одоо манай нэвтрүүлгээс ярьдаг тэр ам бүгд түгсэн байдаг тэр бурхны хайр гэдэг юм байдаг учраас энэ бүгд чинь ингэж холбоотоос үлбэтэй ингэж байдаг байх юм байна шүү дээ. Тэгэхээр бид тэр нэм бактери гэдэг маань өөрөө бас бурхны бидэнд бас учир шалтгаантай учраас бий болсон тэр бурханаас одоо тэр бурхны хайраас хүртэх хувьтай ийм одоо бас айн байх нэ гэж ингэж ойлгогдож байна тий. Тэгээд бас ийм өчүүхэн зүйл дээр одоо бурхтууд яаж ач холбогдлоо гэж ханддаг нь одоо ингэж тодорхой болж байхад тэгээд энэ дэлхий маань өөрөө амьтай ягаад бол бүгд энергиэр үүссэн. За тэгээд дээшлээд нар маань амьтай ингээд макро систем рүү яваад өгч шүү дээ тийм ээ бүгд амьтай болоод энэ бүх амьууд чинь болохоор л одоо бүгд мөн чанар хайрыг агуулсан учраас бид бүхэн тийм яг өөрийнхөө оюун ухаанаас үүссэн тийм айдас хүүц байдаг л да одоо ирээдүйд яах вэ ийх вэ гэл тий тэр бүгдүүд одоо айхгүйгээр яг одоо амьдрч болох шүү гэдгийг ер нь хэлээд өгдөг л дөө. Энэ дээрээс дандрын одоо яг одоодон байх нэг голын усанд хоёр ордуу гэсэн мэрэгэн үг байдаг шүү дээ тийм ээ. Монголын одоо үндэсний зүрх зүйн болохоор бол цаг цагаараа байдгүй захирдаг өгөхөөрөө байдгүй бүх юм өөрчлөгднө. Харин тэр дунд хүн яг одоодон байж одоо тэр өөрчлөлтүүдийг яг тухайн агшинд нь мэдэрч байх юм бол одоо тэр алдаж болшгүй гоё да бурхтын хайр инэрл болдог л доо. Гэтэл хүмүүс одоо энгийн хүмүүс байна. Одоо яг энэ одоо бурхны хайрыг амсгаасаа илүүтэйгээр одоо нөгөө энэ оршихуйд одоо бид нарыг ингээд зовоох гэсэн бодлууд бол байдаг л да. Бодол бол энергийг бол хүн үүсэхгүй өөрөө байж байдаг. Тэр шиг бодол бол тэнмэл байдлаар байдаг. Тэр тэнмэл бодлууд одоо бид нарыг зовоочл бахан ханжаадаг нөхдүүд байдаг. Тэнд үүрэгтэй. Тэр үүргэнд нь бид нар автаад тэгээ ирээдүйд яах вэ ийх бол гэдэг ингээд
бодлоор бүр тооцоо хийгээд бүх одоо шинжлэх ухаанаараа бүр одоо энэ Америк эрдэмтэд тооцоо хийгээд тэгэхэд тийм сүрэл болох нь үдэргээд бүр яач ч мэдтiin тийм зүйлээр одоо цагийг нөхцөөж байна. Ийм сайхан одоо бүх бурхтууд биднэрт хайраа секунд цаг болгонд ингээд илгээж яхад одоо бид нар мөн чанартайгаа хамт байж чадах юм бол тэр хайрыг мөн чанараараа дамжуулаад ямар ч хаал цаатгүйгээр цаг хугацаанд мэдэрнэ. Ингэж одоо ирээдүйд болох юм өнгөрсөн юмд алийн болгоо ингээд төөрөлдөж авах тий. Тийм учраас л дандрын шашин дандрын урсгал маань одоо яг одоодоо байж бүх одоо бурхны хайр инэрлийг яг одоодоо мэдээчээ гэдэг одоо сургадаг шашин урсгал л да. За тэр яг одоодоо гэж юм тийм ээ. Энийг хоёлаа бас задлнаа. Ер нь бол энэ одоо яг одоо цаг дээр байх гэдэг бол хамгийн чухал манай үзэгчтэй. Энэ бол энэ одоо цаг дээр байх гэдэг энэ асуудал бол хүн төрлөختний хэмжээнд орхигдчихсан юм гажуудлын үзэгдэл болчиход байгаа. Тэгэхээр энийг манай үзэгчид энэ одоо монгол хэлээр дамжуулж байгаа энэ дандрын ёсны энэ гайхамшигтын дамжуулалтыг манай үзэгчид маш сайн хүлээж авах хэрэгтэй байгаа. Энэ бол маш одоо бидний амьсгал шиг тийм чухал зүйл байдаг тийм ээ гэж ойлгох хэрэгтэй үзэгчтэй. Тэгээд багшийн цааш нь ярих яриг анхааралтай сонсороо. Ер нь одоо цаг гэдэг бол бидэнд байдаггүй гэдгийг та хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Яг тэгвэл бид нэг бол өнгөрсөн, нэг бол ирээдүйд төр ингэж савчиж амьдэрдэг. Энийг бол түрүү нэлээд нэвтрүүлгүүд бол ярьдаг л байсан л та. Тэгээ энэ дээр тогтож нэлээд ярина. Тэгэхээр үзэгчид бол энэ мөн чанарын тэр ач холбогдлоос үүдэн гарч байгаа тэр бас нэг юм гараад ирж байгаа юм гэхээр энэ одоо цаг болж штэ тийм ээ. Гэх мэтээр ингээд цаашаа бүх юм холбоотой болно. Ингээд за одоо яг одоо цагийг мөн чанартай маш сайн барилдуулж одоо эзэмших шаардлагатай альва бясалгалч хүн. Ийм одоо арга техник бол дандрын бясалгалд байгаа. Дандрын бясалгалд байгаа. Бас бусад бясалгалууд ч гэсэнтэй тухайн тодорхой хэмжээгээр оролцдог. Тэгээд оролцохгүй байж болох. Випашна гэхэд цаг хугацааг хүчээр барихын тулд амьсгал дээр одоо тогтоож шилжүүлэх ч юм уу те ийм маягаар байдаг. Ер нь бурхтууд хаана байдаг вэ? Ер нь энэ оршихуйч нөөрэ яг яаж оршдог вэ гэхээр яг цаг секундээр одоо байдаг. Нарнаас ирж байгаа гэрэл маань бутоноор байдаг гэдэг шиг яг энэ адилхан л да бидний амьдрал бас бутоноор үргэлжилдэг. За бурхтууд одоо энэ гэгэрж байгаа амьтан одоо энэ энерги бодгалууд маань эргээд энэ оршихуудаа шингэдэг гэдгийг одоо бид нар мэддэг тийм. Оршихуудаа шинэ бүх юм идсэндээ шингэн. Тэгээд өнгөрсөнд гэгэрсэн одоо бодгалууд өнгөрсөндөө үлддэггүй. Энерги болоод яг оршихуутгаа яг одоо энэ оршихуутгаа ингэж эргэлдэж буцалж амьдарч байдаг. Тэгэхээр бид нэр тэднэртэй хамт байхын тулд өнгөрсөнд байх хэрэггүй тийм ирээдүйд байх хэрэггүй. Яг одоод бол байхыг л баримтлах нь чухал л да. Тэгээд энийг хүмүүст одоо ойлгуулах гал за би жишээл одоо ингээл нэг хүн байлэхэд за би таныг одоо ингээд бурхан болгоё. Та ядаж нэг ганцхан минут өөртөөгөө бай гэдэг ингээд цаг тавиад өөрийг нь харуулах юм бол за яг эхний 10-20 секундэд тухайн хүн саяхан хийсэн учраас санаад ноцтой байна.
өөрийнхөө мөн чанартай энэ оршихуйтай одоо тантай байж чадна те. Тэгэл юу н цаашаа нөгөө олон сая жилийн рефлекс болсон одоо бодлыг хүлээж авсаар байсан одоо тарих маань тухайн мөн чанартай ингээд анирдаад сууж байгаа бясалгалчийг нөгөө тарих ч юм уу бодлуудтай хамтсаар аваад өөр тийш нь явуулж дөнгөн аял хийлгэж. Тэр одоо өөртөө мөн чанартайгаа биш одоо оршихуйн бусад асуудалтай юм эсвэл өнгөрсөн ирээдүйтэй аял хийгээ халаалга болчдөг. Тийм болохоор өөрөөсөө одоо мөн чанарыг л одоо тэр хөдөлж яваад байна гэсэн үг шүү дээ. Тэр өөрийнхөө мөн чанарыг өөрөө эзэмшихгүй байна. Оюун санаа мөн чанартай хамт байхгүй гэсэн үг байхгүй. Ингээд аялал хийгээд алгуулчихдаг л тоо. Ямар юм ирж хагаад юу ч үүдэн те. Мөн чанарын машин тэрэгч байд юм уу хайгаад алгуулчих. Тийм мөн чанарын нөгөө нэг их усүн бол хүлээгээл байж идэг те. Хизээ ирэх нүгэл. Хизээ ирэх нүг. Нөгөө явдгаараа л явчлаа гээл байж. За нөхөр маань хизээ ирэх юм бол да те. Гэтэ хаяа зэрэс ирээдээд ингээд. Бяцлал хийдэг хүнийх болохоор бол өөн чинь аваа ирдэг болоод байна. Тэгтээ яваад өглөөгөл хүлээж чаддаг. Тийм одоо мөн чанар гэдэг чинь хүлээж чаддаг. Ер нь бяцлагч хүн хүлээдэг учраас амьд гэдэг хүн те. Бяцлагч хүн мөн чанар руугаа орох тусам энэ мөн чанарынхаа зан чанарыг өөртөө би дадуулж чаддаг л да. Юмыг хүлээж чаддаг болдог байхгүй бас адилхан тий. Хин нэгэн одоо үгэнд нь орохгүй жишээлбэл шавнар ч юм уу үгэнд нь орохгүй алга болж байгаа шүү дээ тий. Тэнгүүт би ч гэсэн цагтаа юм байсан да. Бурхад намайг өдөө болт хүлээж чадсан чинь би ч энэ хүнийг хүлээж даа гэсэн маягаар тийм хүлээх тийм мөн чанарыг өөртөө суулгаж чаддаг л та. Энэ хүлээх мөн чанар сууж яана гэдэг чинь яванда одоо хамаг бурхтын үзэл санаа болсон алга үзэлгүй энерхэн их сан гэдэг энэ үзлийг өөртөө суулгаж эхэлдэг байхгүй. Тэгээд энэ ертөнцид юу ч болж байсан өөрийнх нь амьдралд юу ч тохиолж байсан яг байгааг нь хүлээж авах тийм агуу одоо тийм хатуу даянчийн мөн чанарыг өөртөө суулгаж эхлэх алхам нь болж байгаа. За манай нэвтрүүлэг бол энэ ингээд ухамсарлах хой, мэдэх хой, бяцлах хой гэдэг нэг урамгийн явуулждаг. Тэгэнгүүтээ ингээд бяцлах гэдэг бол хүний заавал хийх ёстой. Заавал одоо онгож дайрч гарах ёстой тийм хангилж шийдэх юм уу? Тэрүүгээр одоо нөгөө залуу насныг туулж гарна яагаад тойроод гарч туулаад гардаг гэдэг шиг те. Ийм зайлшгүй юм байдгийг шүү гэж итгүүлж ойлгуулах гэж үздэг л те. Тэгэхээр хүн болгон бяцлагч байх албатай юу? За хүн болгон одоо бяцлагч байх албатай юу гэхээр хоёр утгаас нь гарч ирдэг л те. Нэг нь болохоор бол энэ ертөнцийг таних тулд бяцлал хийхээс заашгүй болж энийг ойлгосон хүмүүс бяцлал хийгээд байгаа шүү дээ тийм ээ. Нөгөөх нь болохоор бол тухайн хүн одоо өөрийнх нь үзэж байгаа зовлондоо ханаагүй бурхан байж болно шүү дээ тийм ээ. Өөрийнх нь мөн чанар нь тийм учраас одоо жишээлбэл зовлон гэлөө үзэж чийдэг юм тийм. Одоо жишээлбэл юу гал тогоонтой орж ирээд хүн ингээд чихэрлэг мэдийг бол ханаагүй бол тэр чинь нэлээд одон те. Жишээлбэл одоо хайр хариулахсаа одоо ингээд давхар бие хүндтэй эмхтэй жишээлбэл одоо шорууг өмсдөг шүү дээ тийм ээ. Тэгэл гал тогоондоо орж ирээд тэр шоруугийн мичнээ идлээч гэсэндээ ханаагүй бол дахиад өөр юм уудлал тогоо шанаа хөргөчөө уудлал одоо жоох уднаа та тий. Тэрүүнтэй ялгаагүй хүмүүсийн мөн чанар одоо тэр хүн зовлон тий янз зовлон гэдгийг одоо ханаагүй дотоод мөн чанараасаа ингээд ханаагүй байх юм бол чинь энэ ертөнцийг уудлал одоо тэр хөргөгч тогоошноо уудлал байгаа шиг явж байна. Тийм болохоор ойлгогдсон нэг хэсэг байхад нөгөө хэсэг нь болохоор бол жоохон байснах гэсэн нэг хэсэг байна. Тэр болгон ч өөрөө тэгээд зураг төргөөр болд юм л да. Жишээл өөр шашинд орцсон хүн бол тэгэл тэр чинь тухайн шашин
гол зорилго нь оршихуй руу чиглээгүй шашингууд их байдаг л да. Одоо дундуур нь янз бүрийн хүмүүсийн номлол ороод тэгэл эргээл тэнгэр болоод буцаж энерги ингээд одоо буян цуглуулж тэ цэнийг буйны цэнийг юм эсвэл нүгэл хийгээд хар тэнгэр болоо гэхэд тэр нь ингээд буцаж одоо ингээд нэгэнт хурсан юм дуустгаас хойш хураас нь цэнийг алдраад буцаж ирж хүн төрөлдөө юм эсвэл бүр амьтан төрөлдөө ороод ч юм уу тэгэл ингээд удаан байгаад ингээд энэ дэлхийг онгочоо сайхан ингээд самарж байгаа хүмүүс байна. Тийм учраас ер нь энэ амьдрал гэдэг чинь өөрөө бэлтгэл байдгаа гэдэг л ойлгох хэрэгтэй. Тийм хүмүүс юм. Энэ би одоо зовж энэ бол бэлтгэл мөн тий. Гэтэл нэг хүн ерөнхийд нь ингээд ажиглагч болоод жинхэнэ бэлтгэлчин болоод энэ амьдралыг ажиглаад одоо олон сая жил амсах ёстой зовлонгоо 1 секундын дотор амсаж дуусгаад тэгээ ажиглагч болоод байж байгаа хүн байж болно. Эсвэл хичнээн жил байсан хамаагүй тэргээ гүцээгээл тэр зовлонгийн далаад өөртөө ашигтай аль болох тийм ашигтай зүйлийг хайгаа явж байгаа. Юу хайгаад байгаа ч мэдэхгүй зовоо явж байгаа хүмүүс явж байна. Тэгэхээр энэ хоёр нэг л зүйлтэй ер нь л тийм амьдрал бэлтгэл бэлтгэж байгаа бэлтгэлч бас бэлтгэл. Яг хөө цаг хугацаал энгийн бэлтгэгчдийн хувьд бол цаг хугацаагаа одоо товчилж байгаа асуудал маш хурдан товчилж байгаа. Зөв. Тий ер нь нэвтрүүлгээр ярьдаг л да манай энэ хүн ертөнцийн нэвтрүүлгээр хүн угийн бэлтгэгч чанартай гэдэг. За тэр бэлтгэгч чанар нь мөн чанартай мэдээж холбоотой тийм ээ. Мөн чанар маань өөрөө тийм бэлтгэлийн тийм төлөв байдлын чанар учраас тэр чинь ингээд яг л хүнд ойлгуулах гэдэг тийм ингээд нэг нэгэндээ ойлгуулахын тулд бид чинь үгний наад цаанал оруулж яриад байгаа болохоос энэ чинь нэг л зүйл байдаг гэж түрүү хэлсэн тийм ээ. Тий. За ингээд энэ бүхнийг ойлгож ухаарч байгаа энэ байдал маань өөрөө ухамсарлал юм тийм ээ. Ухамсарлах үйл явц юм. Энэ ухамсарлах үйл явц л одоо чухал байна гэж энэ ухамсарлахын нэвтрүүлэг маань яриад идэг. Тэгэл одоо манай үзэгчид маань ингээд ухамсарлаж ингэж одоо манай нэг сторкн дээр гадна 5 юу гэдэг л та. Одоо ингээд эхлээд ойлгоно, дараа нь мэдэрнэ, тэгээд ухаарна, тэгээд түүнийгээ танин барина, тэгээд дараа нь бүр ухамсарлах юм а гэж. Ийм тестраар ингээд явах ёстой гэж ингэсэн. Гэхдээ энэ бол тийм албатай биш тийм ээ. Гэхдээ нэг юмыг ойлгуулахын тулд юм заавал нэг тийм нэг учир замбратай тестратай нэг юм байхгүй болтгоо л байгаа байхгүй юу. Тийм жоохон логик хандлага байхгүй болохгүй болчиход тэгээд ийм нэг 5 үеэд гаргасан. Яг тэр шиг манай үзэгчид одоо энэ ярьж байгаа бүх зүйлээс одоо тэр сайн тэр бэлтгэл заавал хийх ёстой гэдэг асуултан дээр хариулж байгаа байдлыг багшийн хариулж байгааг харахад болов юу ойлгогдчих болох юм гэхээр та энэ бүгдийг ухамсарлах шаардлагатай байгааг харагдаж байгаа юм л да тийм. Ухамсарлаг байдал энэ бүхнийг ухамсарлах нь за би өшөө илүү одоо энэ амт шинтийг тийм энэ зовлонгоос өшөө амтыг хураах ёстой ийм бодгол юм байна гэдгийг мэдэх боломж бол байна тийм үү. Тэр ухамсарлах уу тэр бяцлагсан тэр юуны үр дүнгээс. Тэгэхээр энэ ухамсарлах нь хамгийн чухал асуудал болчиход байгаа тийм үү. Мөн чанараа ухамсарлах одоо гэл одоо ингэнгүүт мөн чанарын гэдэг сэдвээр ингээл ярингууд ч л ингээл ухамсар бас ингээл ямар хамааралтай вэ гэдэг ингээл харагдаж байгаа жишээ тийм. Тэгээд мөн чанараа одоо амьдралдаа өөртөө маш их туслагч болгож тэгж ашиглах юм бол бидний амьдралд одоо бүртгэхгүй зүйл гэж байхгүй. Хамгийн гол нь одоо мөн чанартай сайн итгүүлж
Тэгээ одоо өөрийнхөө одоо энэ одоо техник хэлээр бол сул явуултыг одоо ингээд дэмий тэнэлтийг багасгаад мөн чанартайгаа ойрхон байснаар тухайн хүн маань мөн чанартайгаа сайн харилцдаг болох. Харилцдаг болохын тулд мөн чанар аль болох одоо ингээд хайж яваад байхгүй тий. Тэгээ хамтдаа байх юм бол мөн чанар чинь маш их сайхан туслагч одоо анд нөхөрчин болно шүү тий. Тэрийг л ойлгох хэрэгтэй. Тэгээ мөн чанараа ингээд хайж явахгүй байх гэж байна шүү дээ. Тэр нь одоо яг яах вэ? Хайж аваад юм гэдэг нь нөгөө түрүүн ярьсан тэр өнгөрсөн ирээдүрөөс авчаад байгаа гэдэг байдал байна тийм. Одоо мөн чанартайгаа хамт байна гэдэг нь болохоор тэгэхээр сэтгэлээр ажиглах байдаг хгүй. За энэ надад орж ирж байгаа одоо энэ өөрийнх нь амьдрал ахуй ч нь одоо загсаар бол ус шүү дээ тийм. Ус булангартай байна уу, цэнгэг байна уу тэрнээс хамаарат загсны ерөнхий өөрийнх нь бас шалтгаалж шүү дээ. Тэрүүнтэй ялгаа байхгүй тухайн амьдрал нийгмээ шалтгаалаад тухайн хүнд одоо зорилт одоо хүсэж явдаг зүйл бүгд одоо харилцан адилгүй шүү дээ тийм. Тэгэхээр энэ харилцан адилгүй одоо энэ зорилтоо биелүүлэхийн тулд тухайн хүн мөн чанартайгаа сайн одоо найзлах хэрэгтэй гэсэн. За энэ бүхэн чинь одоо энэ биеийг одоо тухайн зүйлийн төлөө одоо бүх хүчээр дайшлахад одоо энэ бодлууд ингээд өтөр хүний шаардж штэ тийм ээ. Тэгэхээр тэр шаардж байгаа бодол одоо тэр хүний зайлшгүй хийхэд хөргөс одоо энэ амьдралын ахуй тийм. Жишээлбэл би одоо ямар нэг орлого олох шаардлагатай сайхан амьдрах ёстой, бусдаас дутхгүй сайхан амьдрах ёстой шүү дээ тийм. Тэр болгонд хүртэлж байгаа энэ бодлоо зөнгөөр нь ашиглах. Одоо жишээлбэл тухайн хүн орлого олохын тулд ямар л арга хэмжээ байна те тэрийг авах те. Гэхдээ энэ дотор өөрийнхөө зүрхэн дотор нэг мөн чанар гэдэг юм байгаа гэсэн санаад тэрнийхээ зүгээс сэтгэлээ ажиглах. Ингэж ажигласнараа хүмүүс одоо тухайн тайзан дээр өрнөж байгаа одоо жишээлбэл ямар ч зүйлд одоо бид нар тэмүүлж иж болно те. Тэр тэмүүлэл рүү явж байгаа энэ биенээс тусдаа нэг хоёр дахь ухамсарыг өөртөө л бий болгоод байгаа юм л да. Болохыг зориулаад байгаа юм л да хүмүүст. Тэгээд тухайн зорилгодоо тухайн бие бол өстой 100% явах өстой. Тэрийг ажиглаж энэ биетэй туслах өстой тэр дотоод ухамсарл бол. Ингэж энэ хоёрыг биелүүлснээр болохоор бол одоо шашны хэлээр буйн нь ирээд бүх зүйл нь бүтдэг тийм хүн байж болно шүү дээ тийм. Одоо ламнар ч гэсэндээ одоо буйн ирэхээр нэгтээ ирээд байгаа буйныг идэлхгүй байх үү тийм. Одоо зарим нь болохоор ламнарч одоо нэг тийм жип унсан тийм танхаа амттай явж ийлээ тэргээл муу хэлдэг л дээ тийм. Тэртээ тэргүй энэ дотоод мөн чанартайгаа холбогдож уусаад хүмүүс туслаад ирж байгаа буйн тийм. Энэ бол энэ амьдралд энэ бие маань энэ орчлон ертөнцид уяатал байгаа учраас тэгж амьдрах нь зөв. Бүр тэрнээс илүү амьдрсан чи ямар гоё вэ те? Монгол хүн сайхан амьдарч байна. Энэ бүхний чинь гол утга чанар нь болохоор тэр бүгдийн дотоод ухамсараа найз нөхөд болгож чадсан те. Тэгээд дотоод ухамсараа энэ биеийг юу хийж байгааг чиглүүлж ажиглаж чаддаг. Тэр байдлаас чинь ийм сайхан амьдрал боломжууд нээгддэг штэ. Тэрүүн дээр бас ингээд зөв ажиглах хэрэгтэй юм шүү. Ингээ хүмүүс. Тийм энэ дээр бол хүмүүс бол манай үзэгч манайхаар мэдчихэл байгаа гадралж байгаа. Ер нь бол нийгмээр л энэ дээр бол хальталж ундаг л та. Өсөөл альтрал унцдаг. Бүгдөө альтрал унцдаг шүү дээ. Яг тэгвэл би нэг дандаа муу хэлдэг. Тэр тийг сайн гэл ингээд дандаа бинэ муу хэлдэг ийм орчлонтой амьдарч байна. Зурагт асаа бүгд л бинэ муу хэлдэг тий. Гэх мэтээр ингээд энэ бол ойлгомжтой байгаа. Тийм учраас хүнийг ажиглаад байдаг биш өөрийгөө ажиглах ёстой болж байна тий. Аль болох өөрийгөө л ажиглах тий. Дандаа л хүнийг ажиглаад байдаг шүү дээ. Тэгэл тиймэрхүү характертай иймэрхүү аашааран шиг гаргаж
тэр тиймэрхүү яаж ингээд тэр ажиглах тэр байдлаа өөрлөг бол хандуулахад тий. Одоо тэгээд хүн өөрийнхөө одоо ингэж амьд яваагийнхаа одоо гол санааг бол гол одоо утга учирыг одоо бусад хүнд яаж харагдж байгаа нэ ингээд бусдаар гэрчлүүлэх те өөрийнхөө одоо сайн сайхан яваа тэгэхэд зорилгоо болгочихсон тийм алдаатай тал байдаг. Гэтэл хүн бусдаар хүнийг гэрчлүүлээд ямар ч хэрэг байхгүй те тухайн хүн чинь ч гэсэндээ өөр чинь өөрийгөө гэрчлүүлэх гэж хин хэнийг гэрчлүүлэх гэдэг хин хэнийг одоо энэ амьдралд ингэж явж байсан шүү гэж одоо батлуулах гэдэг гэрчлүүлэх гэдэг юм тий. Одоо олон түмнийг л одоо өөрлөгөө яаж харж байгаа хүн болгон тэгж ханддаг. Гэтэл жинхэнэ зөв зохистой энэ амьдралд хандах хандлага нь болохоор өөрийгөө гэрчлэх. Өөр хинч чамайг гэрчлэх чадвар байхгүй. Муу хэлхийг гэрчлэх гэж ойлгож болохгүй тий. Сайн хэлхийг гэрчлэх гэж ойлгож болохгүй. Тийм учраас хин чамайг муу хэлж байна. Хин чамайг сайн хэлж байна. Тэр чухал биш. Тэр бол зүгээр цаг зуурын асуудал. Тэгтээ тэргүй цаг цагаараа байдгүй, цахилдаа хөөрөө байдгүй шүү дээ, тийм ээ. Тэр хүмүүс чинь маргааш чамайг өнөөдөр сайн хэлжсэн бол маргааш муу хэлээл эхэлнэ. Тэр бол тухайн нийгмийн байдал, тухайн хүнд орж ирж байгаа бодол, энерги ямар байна гэдгээс хамаардаг. Хинч чамайг гэрчилж чадахгүй. Яагаад гэвэл тэр энерги гэдэг чинь тийм нэг газараа тогтдгүй идэв байхгүй. Яг нь нас нь ямар байхаас шалтгаална. Удаан настай энерги бол жоох удаан тогтно. Тэгтэл эцэст хурсан болгон тардаг гэсэн Монголын одоо сайхан философи ба шүү дээ. Энэ энергийн одоо ойлголтыг мэдж байгаа хүн болохоор бол энэ үднийх ачаал одоо бусдаар өөрийгөө гэрчлүүлэхэд ач холбогдол өгөөд байхгүй байхаа л гэж бодож байна. Тэгэхээр хин одоо би өөрийнхөө мөн чанартай хамт байгаад тэгээд өөрийнхөө энэ агуу мөн чанарыг мөнхөд байлгаж байгааг мэдэрч чадах вэ гэхээр зөвхөн би өөрөө. Хинч хэнийг ерөнхийдөө одооний нийгэмд нэгнийгээ сайхан байхад дургүй байх болчихлоо. Ингэсэн үед бол бүр ч айхтар хортой ингэж бусдын өөрийнхөө анхаарал бүх зүйлээ гадагшаа ингэ савируулж явах нь. Тэ мөн чанарын асуудал дээр бол энэ нийгэм ч одоо бүх дэлхийд даяараа л одоо ерөөхдөө тийм болж байна тий. Тэгээ ийм хортой би нэг одоо ерөн сайхан явахад тийм дуртай тийм сайн ч ус атаархангуй дээр. Гэтэл энэс гарах гол одоо тийм сайхан боломж нь юу гэхээр тэртээ дөрвөө мөнхийн амьтаа би өөрөө байна шүү дээ. Тэр мөнхийн энергитэй, мөн чанартай. Тийм учраас өөрийгөө л сайхан гэрчлээ явж байвал энэ орчинд амьдрах одоо аз жаргал бүх боломжууд л энд өөр дотор нуугч яа л да. Тий. За ингээд ерөнхийдөө манай үзэгчид маань юм тухай яриад байна гэдгийг ерөнхийдөө анзаарч ойлгож байгаа. Хүний мөн чанар гэдэг маань тантай хамаагүй. Тэгс мөртлөө тантай хамаатай. Энийг л одоо тайлбарлахгүйгээр хийгүүлдэ чи гэж бодож байна л да. Тэрчтэй манай үзэгчдийн нэг өөрсдөө бодож олог гэж. Та мөн чанар бол тийм ээ. Хүний мөн чанар одоо таны мөн чанар бол танд хамаатай, танаас хамааралтай. Гэхдээ танд ямарч хамаагүй гэдэг ингээд орчих. Энэ тал дээр өсө дутуу орхигдсон юм өрдчих санагдчих юм уу?
За мөн чанар ч одоо ингээд шинжлэх ухаанд энергитэйгээ холбогдоод шашинд болохоор бол хоосон чанартай ингээд холбогдоод явчихна л доо. Тэгээд энэ хоосон чанарыг болохоор бол бүх бурхтууд маань ерөнхийдөө одоо дүрслэлийг нь гаргаад нарийн тайлбарлаж өгөөгүй байдаг байхгүй. Ягаад гэвэл тухайн хүн өөрийнхөө олж авах учраас. Тийм учраас энэ хоосон чанарын асуудал болохоор бол бүх бурхтуудын хувьд болохоор хүмүүсийн дунд нь үлдээсэн. Тэ? Өөрөө бол мэдэрсэн. За одоо би ингээд яалаа нирванд орлоо. Энэ хаалга миний орсон хаалгаар та нар орохгүй. Өөрийнхөө хаалгаар онгойлгож орноо. Гэхдээ төлхөөр та дотор бие. Тэгээд энэ хоосон чанарыг чинь ихэнх багш нар өнөхөр төр зургийн тайлбарлал орхисон байдаг. Тэгээд очих цэг нь болохоор бол эргэл энэ оршихуу бүхэл оршихуудаа нэг эс идэгч үлдээхгүйгээр шингэт юмаа гэдгийг хэлээл тэгэл орхичихсан байдаг байхгүй. Тийм учраас одоо үзэгчд маань өөрөөсөө дор дороо хоосон чанарыг онож одоо өөрөөсөө гол өөрийгөө ажиглахтал гарч ирнэ л дээ. Жишээлбэл хин нэгэн одоо бяцлагч өөрийнхөө дотор мөн чанараас олсон үннийг хин нэгэн тулгаж хүлээлгэж өгч чадахгүй. Яагаад гэвэл тухайн хүн өөрөө мөн чанартай. Тэгээ энэ бүгд эцэстээ нэг оршихуй болдог гэдгийг л ойлгочулдаг болж байгаа юм л да. Тэгээ эцэстээ нэг болох гэдэг тэр ер нь бол эн чинь ингээд хүлээгээд авчлаа шүү дээ. Одоо тэ одоо ингээд хоёр хүн хоорондоо ярихад л ингээд ийм нарийн юм ярьж болж байна тийм ээ. Ийм нарийн ярьж болж байна. Тэгээд сонсож байгаа хүмүүс ч гэсэн тэндээс бас ингээд тодорхой мэдээлэл авчиж байна. Ингээд хүн ханах гэдэг. Хүн ингээд л ханах гэдэг байхгүй. За тэгээд болч тийм гэл талуудах бол тий. Тэгэл мэдэн тий гэл ингээд болчих гээд байдаг. Тэр их хүн яг одоо ингээд дутуу орхилгүйгээр тий тэр өөрийгөө тэр ажиглах тэр чанараараа өөрийнхөө мөн чанарыг жишээ нь одоо өөрийнхөө тэр хоосон чанарт нэвтрэх тэр хаалганасаа тэр нууц нэвтэрж орох тэр төлхөөрийг өөрөө татваршаад олох юм байна шүү дээ тийм ээ. Тэгээс хүний төлхөөрөөр төр төлхөөрөөс ээлж ил та би нэг хаалга онгойлгох чи гэсэн юм бол байдгүй байл та тийм ээ. Энэ бол байхгүй ийм ёс бол байдаггүй ийм ертөнцийн хууль байна тийм ээ. Энэ хууль одоо хууль гэж үзвэл тийм ээ хоосон чанарын хууль гэх юм уу да. Энэ бол зайлбаргүй юм байна гэж ингэж үзэж байна тийм ээ. За ингээд ерөнхийдөө өндөрлөж байна. Сүлийн хором өндөрлөе. За одоо ингээд монголчууд нь бүгдээрээ дотоод мөн чанар руугаа анхаарлаа хандуулж тэгээд мөн чанар гэдэг чинь одоо бүх зүйлд оршдог учраас бүхнийг яаж хайрлах вэ гэдэг арга зам өөрийнхөө зүгээс нээж тэр арга замаа амьдралынхаа одоо бүх проблем бүх одоо тулгарч байгаа стрессүүдээс салахад энийг ашиглаж сураарай өөрийн чинь зам өөр чинь байгаа шүү л гэдгийг захимаар байна та. За баярлалаа. Дараагийн ухамсарлах нэвтрүүлгээр иргэн уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.